Монголчууд хөгжлийнхээ буурал түүхэнд олон одоо 10 үнэт зүйл тэргүүлэх судалгаануудыг бүтээсэн байдаг юм билээ. Өнөөдөр хэдийгээр мэдлэг инновац, их өгөгдөл, дижитал орчин гээд шинэ гайхамшиг технологийн үед бид ажиллаж амьдарч байгаа ч гэсэн уламжлалт арга ухаан, дэвшилтэт технологи бол үнэ цэнтэй хэвээр байгаа гэж ойлгож байна. Дэлхийн хөгжлийн жишиг хандлагаас үзэхэд одоо өсвөр залуу үеэ тасралтгүй хөгждөг, суралцдаг, ажилладаг тийм арга дадалтай мөн дэлхийн одоо дэлхийд өрсөлдөх одоо тийм мэдлэг ур чадвартай, тэгээд хүмүүний эрхэм чанаруудыг шингээсэн тийм иргэн төлөвшүүлэхийг зорж явах шиг байна. За, энэ зорилгын үүднээс за монголчуудын өөрийн бүтээл болсон хүнээр хүн хийдэг арга ухааны талаар одоо нэг бүтээл текст хүргэж байна. За, академич одоо Б. Жадамба гэдэг хүн бол монголчууд бол одоо хүнээр хүн хийх Монгол ухааныг бүтээсэн ард түмэн гэж тэмдэглэсэн байх юм. Мөн хөдөлмөрийн баатар ардын уран зохиолч Тангадын Галсангуй эдээ ундаа элбэг айлд хүү сөөм өсдөг, а инээд баясал цалгисан айлд хүү тохой өсдөг, итгэл хайр тэгшэрсэн айлд хүү алд өсдөг гэж ингэж тэмдэглэсэн байх юм аа. За, ер нь одоо хүмүүжил танин мэдэхүйн аргын бүдүүвчийг харж байна. За, энд бол хамгийн гол нь одоо эрхийн зарчим дээр тулгуурлаад эрүүл хөгжлийн орчин үр дүнтэй суралцах юу багшлах вэ гэсэн одоо энэ тогтолцоог авч үзэх юм аа. Монголчууд залгамж хойч үеэ өв тэгш хүн болох үйл явцыг их үнэ цэнтэй тооцож хүнээр хүн хийдэг цогц ухааныг бүтээсэн тийм түүхэн уламжлалтай ард түмэн юм билээ. За, энэ Монгол ухааны одоо гол үзэл баримтлал нь бол тархиндаа ухамсрын боловсролтой, зүрхэндээ хүн чанарын хүмүүжилтэй, сэтгэлдээ хүн байхын ухаантай болгож төлөвшүүлэхийг зорж байсан юм билээ. За, монголчууд айдас ирэхээр авдраа уудал гэсэн юм том философитой. Тэрхүү авдранд нь бол одоо сурч судлаад дуусдаггүй олон одоо үнэт зүйл байдаг. Эндээс сонгож хүний язгуурын махбод болох бие хэл сэтгэлд маш хүчтэй нөлөөлдөг ид шид бүхий ухаарал хайрласан үгс нь бол Монгол ухааны хэрэглэгдэхүүн болох нь гэсэн энэ сэдвийг өргөж байна. За, хүн бол мэдээлэл санамжийн хязгааргүй сав гэж тэмдэглэсэн байх юм. Мөн одоо үйлдвэр үйлчилгээний тасралтгүй эрэх процесс гэж тодорхойлсон байх юм аа. Хүн бол буян хийвэл бурхан ч болчдог, буруу сэхвэл тирэн ч болчихдог тийм эсийн богинорл гэж үздэг юм байна. За, хүний дээд жаргал бол эрүүл энх, саруул сайхан, элэг бүтэн амьдрах явдал юм гэж эртний үеэс үзсээр ирсэн байх юм. Эцгээс өөр шүтээн үгүй, эхээс өөр бурхан үгүй, үрээс өөр эрдэнэ үгүй гэж. Мөн хүн гэдэг бол үгийн сайханд баясаж, сэтгэлийн сайханд жаргадаг гэж. За, хүнийг итгэл даасан хань, зөв өсгөсөн үр хүүхэд, хамтарч босгосон амьдрал чимдээ гэж. Хүн нутагтай нутаг сүлдтэй байдаг учир очих гэж яардаг, очиод үлдэх гэж хоргоддог тийм диваажинг бол нутаг гэдэг юм байна. За, сайн явах санааных, сайхан төрөх заяаных гэж. Өөдлөх хүн өөртэйгөө тэмцдэг, уруудах хүн бусадтай тэмцдэг. Бүтээлч хүний амжилт чөтгөрлөг хүмүүсийг өдөөж байдаг гэж. За, хүнээс сэтгэл үнэртвэл ойр бай, атаархал үнэртвэл хол бай гэж. Уншдаг хүний ухаан төлөв, сэтгэдэг хүний гэгээрэл гүн. Эс уншвал тархи хагшиж, үг золимшиж, үйлдэл зэрлэгштэй гэж. Хань сайтын зүс гэрэлтэж, сэтгэл сайтын амьдрал тэгшэрдэг гэж. Шударга явбал мөр цагаан, шуналгүй явбал үүлс цагаан гэж. Ховыг атаархагчид эхлүүлж, тэнэгүүд тарааж, мангарууд итгэдэг гэж. Ховонд итгэвэл ухаан дутуугийн шинж, хонзонд хөтлөгдвөл сэтгэл дутуугийн шинж гэсэн. Сэтгэл сайд хүний мууг хайдаггүй, сэтгэл мууд хүний сайныг хардаггүй гэж. Амжилт чамайг тосож байхад алдаа дандаа отож байдаг юм аа. Зоосоор төлдөггүй үйлийн үр, залиар туулдаггүй туйлын үнэн, зээлээр сунгадаггүй хүний нас, зэдээр хуурдаггүй нүглийн нүд гэж байдаг юм шүү гэж. Зав чөлөөгүй зүтгэсэн ч завилсан бурхан шиг тайвшир, үе үе санааширсан ч үдийн нар шиг эрч хүчтэй бай гэж. Үйлс нь ариун бол бурхан ивээдэг, үйлдэл нь зөв бол буян тогтдог, үг нь сайхан бол ерөөл оршдог гэж.